Амжилт анимашн студийн бүтээл. Бүгдээрээ мэдэндээ Ухаалаг зу-зу-гий Эрхэм найз байна би Тэр-тэр-тэр-тэр Хурог байна би Тэр-тэр нэртэг Цум мэдэндээ Хорхон зу-зу-гий Хүгжүлдээ найз байна би Хүгжүлдээ, хүгжүлдээ найзүүд байна Хорхон ухардүн үхүд байна би Дэлвэн. Жаахан хүлээ найз минь зуу пиццагаар дайлна гэсэн. Пицца бэлэн болохоор бидэнд хэлэх байлгүй дээ, тийм ээ? Ашгүй дээ. Хурдан очиж идэе. Хүүхэд ээ, пицца бэлэн болсон шүү. Хөөх. За, найзуудаа, идээрэй. Үнэхээр амттай байна шүү. Тийм ээ, үнэхээр амттай. Энэ дэлхийн хамгийн амттай пиццаг зуу-зуул хийж чадна. Ахиад пицца хийсэн болч. Найзуудаа, Би ч бас пицца хийсэн. Хөөх. Өөвөө ч бас пицца хийсэн хэрэг үү? Тийм ээ. Энэ бол миний хийсэн пицца. Амттай байна гэдэгт итгэлтэй байна. Ойн чинь их зузаан гурилтай юм аа. Гэхдээ амттай харагдаж байна уу? Mm-hmm.
Тэрний чихэртээ их сонин амттай юм аа. Би лав идэж чадахгүй юм байна. Бич бас идэж чадахгүй юм байна уу? Бич бас идэж чадахгүй юм байна уу? Тийм муухай байна гэж үү дээ. Найз минь, чи зуурмга сонин зүрчгчээ. Хийт их өөлгөгч, давас, бас чихэр хийсэн бай. Зарим тохиолдолд жоохон чихэр хийх зүгээр л дээ. Гэхдээ л чи маш их давас хийсэн бай. Бас гурил нь дэндүү зузаан, яг л бялуу шиг бай. Оо, санаа зовх хэрэггүй дээ. Найз нь чамд хэрхэн яаж хийхийг зааж өгье. Найзууд хэсэг хугацааны дараа дахин цуглав. За. Үнэхээр хамтдаа болсон байна. Тийм байна. Хамтдаа байна. Өмнөх шигээ сонио хамтдаа байх вэ гэж айж байлаа шүү. Яг зуу зуугийн хийдэг шиг болжээ. Өглөөний мэнд би та нарыг пиццагаар дайлах гээд бэлтгэж байсан байхгүй юу? Яаж мэдээд хүрээд ирэв? Аа, чи үнэхээр пицца хийж байсан хэрэггүй. Өчигдөр чамайг пицца хийж сурсан болохоор бид шалгахаар хүрээд ирлээ. Үнэхээр сайн хэрэг боллоо найзуудаа. Тавтай морилцгоо. Зя. Найзууда, ямар амттай болсон байна? Яг уу, дайжгүй юм? Тийм ээ, дайжгүй амттай болжээ. Надад хурдан усугаар би усуумаар байна. Ямар шоргог юм бэ? Найз минь, чиний хийсэн пицца үнэхээр амттай болжээ. Гэхдээ дараа хийхдээ давса баг хийж ягаарэ. Хөөх, үнэхээр амттай болсон байна гэж үү? Тэгвэл би дахиад хийгээд үгэй. О, хэрэггүй. Яах юм бэ? Дахиад хийгээд хэрэггүй найзаа. Дэмий юм байна. Бүгдээрээ мэдэндээ ухаалаг зуу-зуугийн эрхэм найз байна би. Тэр-тэр-тэр хурах байна би. Тэр-тэр нэдэг цум мэдэндээ хорхон зуу-зуугийн хөгжилтэй найз байна би. Хөгжилтэй найз зуу байна. Хорхон ухаалаг нөхөд байна би. Хөгжилтэй